Хаврын бүтээлч ажил, хаврын материалтын ажил өрн сурвэна. Тухайлбал Ховд аймгийн Монгол Ардын намын хорооноос цэмцгэр хот цэцэгтэй гудамж бүх нийтийн аяныг 4-р сарын 20-ноос эхлүүлж Ховд хотын ард иргэдийн ая тухтай амьдрах нөхцөлийг сайжруулах, иргэд аж ахуйн нэгжүүдийн оролцоотой гудамж талбайгаа засаж тохижуулах, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, хотоо өнгө үзэмжтэй цэвэр цэмцгэр тохилог болохыг зорин ажиллаж байгаа юм. Тэгвэл тус аяны хүрээнд бүх нийтээр материх үндэсний өдрийг тохиолдуулан өнөөдөр Ховд аймгийн Монгол Ардын намын хорооноос Хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэнд 300 гаруй мод тарилаа. Ховд хотын томоохон бүтээн байгуулалтын нэг Хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэн нь Ховд хотын иргэд хүүхэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх газар учраас ногоон төглийг нэмэгдүүлж өнгө үзэмжийг нь сайжруулахад хувь нэмэр оруулах үүднээс тус газрыг сонгон ийхүү мод тарьж байгаа юм аа. Ерөнхийлөгчийн зарлалтаа одоо бүх нийтээр мод тарих өдөр тохиож байна. За энэ өдрийг тохиолдуулан аймгийн Ховд аймгийн Монгол Ардын намын хорооны одоо гишүүд энэ хүүхдийн парк дээр мод тарьж байна. Энэ бид одоо бас энэ хүүхдийн парк маань 2012 онд байгуулагдсанаас хойш бас бүтээн байгуулалтын ажил, мөн нөхөн сэргээлтийн ажил хийгдэхгүй бас нэлээ өнгө төс гунцсан байгаа. За энэ өнгө төсийг бас сэргээх давхар бодолтой бид хэд одоо өнөөдөр энэ хүүхдийн паркт мод тарьж байна. А цаашдаа бид хэд энэ мод тарьж байгаа талбаадаа бас намынхаа энэ нэрэмжит Ховд аймгийн ард иргэдийн бас энд ирээд хөгждөг, сэнгэдэг ийм талбаа бас зохион байгуулахаар одоо ажиллаж эхэлж байна. За бидний энэ ажил бол энэ олон хүний хүчээр бас Монгол Ардын намын одоо мянган мянган гишүүдийн хүчээр бас цаашдаа одоо өргөжиж нэлээд цаахан ажил бүтээн байгуулалт болох байхаа гэж бид найдаж байна. Ногоон байгууламжийг нэмэгдүүлсэн мод тарилтын ажилд Монгол Ардын намын хорооны удирдлага ажилтнууд, Монгол Ардын намаас сонгогдсон аймаг сумын иргэдийн хурлын төлөөлөгчид, Монгол Ардын намын өөрийн гишүүд дэмжигчид оролцсоноос гадна 8 настай балчраас 80 настай азаа бүрлүүд хүртэл идэвх санаачлаг гарган оролцож нэг насны буян хураасан юм. Хамгийн гол нь модыг тарьсуулах технологийн дагуу зөв тарих нь чухал учраас хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэнгийн мэрэгжилтэнтэй хамтран мэрэгжлийн заавар зөвлөгөөний дагуу суулгацаа тарьж байгаа юм аа. Мэрэгжлийн үүднээс бол энэ хүүхэд залуучуудын паркийн дендрологч нар бас бид нарт зөвлөгөө өгч байна. За бид өчигдөр бас ирж гадраа бэлдсэн байгаа. Одоо өнөөдөр ингээд бууц шороо татаад модоо бас бэлдсэн байгаа. Бүх нийтийн мод тарих үндэсний өдрийг тохиолдуулан зохион байгуулсан энэхүү ажлын үр дүнд аймгийн Монгол Ардын намын хороон соёл амралтын хүрээлэн намын нэрэмж төвөл байгуулахыг зорж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар тус газарт 200 ширхэг гоёлын хайлас мод, мөн анх удаага говь дургадаг тойрон модны 100 ширхэг суулгацыг тарьсан юм аа.